Шинэ үеийн гол тоглогч номны хэсгээс. Тордойн Гамболд. Том модны тоглоомч. Нэг эрсдэл даагч. Тэр бол яаж ч мэдэх хүн дээ. Энэ үгийг түүний заналт дайсан болох ерөнхий прокурораас дөрлөгжав хэлсэн. Тэр хүн хэрвээ үнэн үг хэлсэн хэд гурван тохиолдолд би гэж үзвэл энэ үг нэг нь байж магадгүй. Яаж ч мэд хүн гэдэг бол ямар ч эрсдэл хийхэд бэлэн хүн л гэсэн үг. Түүнээс биш болох болохгүй бүгдийг хийдэг гэсэн тодорхойлолт биш юм. Тордойн Гамболд гэх эрхэм эрсдэл даагч гэдгээр зартай. Ер нь амжилтад хүрэхийн тулд хүн ямар замыг заавал туулах ёстой юм бэ? Энэ асуултад хүн бүр өөр өөрийнхөө хариулах нь лавтай. Гэвч тэдэнд нэг л нийтлэг хэв шинж байдаг. Тэр нь ямар нэгэн эрсдэл хийсэн хүн л өргөжнийг алхамаар урагшилдаг юм. Огт эрсдэл гарахгүйгээр амжилтад хүрсэн нэг ч хүнийг би танихгүй. Тийм хүн байх ч боломжгүй. Эрсдэл бол зайлшгүй. Эрсдлээс зайлсхийхээс илүү түүнийг боломж болгож ашиглах ёстой ажээ. Зарим хүн эрсдлийг заавал тооцож, аль болох эрсдэлгүй сонголт хийхийг зөвлөдөг. Гэхдээ эрсдэл байхгүй бол боломж байхгүй. Боломж байхгүй бол ямар ч амжилт ахиж дэвшлийн тухай яриа байхгүй. Тэр тусмаа бизнесийн салбарт альваа том боломж ямар нэг томоохон эрсдлийн цаана нуугдж байдаг жамтай. Гамболдын хувьд энэ зүй тогтлыг эрт ойлгосон бололтой байдаг. Хар залуугаас л том том эрсдэл хийж, тэр хэрээрээ их ашиг хүртэж явсан түүхүүд нь бизнесийн гайхалтай кейс болж үлдэхэн дамжиггүй. Гэхдээ Гамболд л эрсдлийг эерэг зүйл мэтээр харуулж чадаж байгаагаас бус, бизнес хийж байгаа хүн бүхэн эрсдэлд үнэн голоосоо дурггүй. Бүр үзэн ядна. Тиймдэж ихэнх бизнесмен айж бол аминд үлзийтэй гэдэг зарчимтай. Альва хэрүүл тэмцэл хил амнаас дүлж, тэр тусмаа төрийн албан тушаалтан эрх мэдэлтнүүдтэй сөргөлтгөөс зайгаа барьдаг хүмүүс. Энэ ч аргагүй. Аймхай хулчгартай биш, алдах мэхтэй учраас тэрлдэ. Ай дангийн тааруулж байж л амьд үлддэг талбар. Тэгвэл Гамболдод тийм тал засан зан чанар байхгүй. Үзэл онол таарагүй хинийж толгойд захиур хагалж мэдэх нөхөр. Дараг даамалд зусардаж дулдуудаж чаддгүй нь олон удаагийн үйлдэлээр нь ч үгээр нь ч илэрдэг билээ. Иймэрхүү хүн ихэнхдээ ганцаарчилсан тоглолт хийхэд хүрдэг. Хин хүнтэй үг яриа үзэл бодол таардгүй адаар хажиг зожигтой биш л дээ. Ирх ашгийн нэг хүнжил хувааж нөмөрсөн бол насан туршдаа хүзүү сэрээрээ холбогдоод хамт хэлхэлтэн гэсэн хатуу зарчим үлдсэнгүй дүрм түнд зохихгүй. Таалагдахгүй бол хүнжлөө зад тийрээ гараад гүйж хэмжээний ярдаг зан харин байдаг бах. Яс горьдсон нохоо шиг нэг эзний аа шаяыг харж уяа оосорт нь бүлдээд байж дэвчихгүй төрлийн хүн. Тиймдээч цөнгү нам эвслийн хаалгуудыг онгол зуулж, Хормой хотын цэвэл зүүлж явсан түүхтэй.